Монгол Банк үзүүлж байна. Хуримтлал бол ирээдүйд ашиглах зорилгоор өнөөдөр үүсгэж буй нөөц юм. Иргэн та сард хэдий хэмжээний орлого, зарлагатай, түүнээсээ хэдийг хэмнэх боломж байгаа вэ гэдгээ мэддэг болсон бол одооноос ажил хэрэг болгож хуримтлал хийж эхэл. Хуримтлал заавал өндөр дүнтэй байх албагүй. Хуримтлалын гол зарчим бол багаар тогтмол байх явдал юм. Тиймээс заавал мөнгөтэй болохоор боломжтой үедээ гэж хойшлуулахгүйгээр одооноос л эхлэх хэрэгтэй. Таны үр хүүхэд өсөж томроод оюутан болно шүү дээ. Тиймээс та сар бүр цалингаас оюутны сургалтын төлбөрт зориулан 50 мянган төгрөг цааш нь хийгээд байсан гэж үзье. Нэг жилийн дараа таны цуглуулсан мөнгө 600 мянган төгрөг. 2 жилийн дараа сая 200 мянган төгрөг болсон байх болно. Хуримтлалаа хадгаламж болгох. Бага хэмжээгээр ч гэсэн тогтмол хуримтлал хийх боломжийг өрхийн болон хувийн төсөвтөө суулгаж чадсан бол түүнийг хадгаламж болгох нь чухал. Учир нь бэлэн мөнгө хэлбэрээр хийсэн хуримтлал өсөж үржихгүй, шүүгээнд хийсэн тоо хэмжээгээрээ л байна. Мөн мөнгөө хадгалж буй газар чинь найдвар муу, хулгай дээрэм, гал түймэр гэх мэт аюул өртөх эрсдэл өндөр. Харин хадгаламж хэлбэрээр хуримтлалаа хийж байгаа тохиолдолд хадгаламжийн хүүгээр таны мөнгө өснө. Үнэ цэнээ алдахгүй, алдсан ч багаар алдана. Тусгай харуул хамгаалттай газар байх тул найдвартай, эрсдэл үүссэн тохиолдолд таны мөнгийг баталгаатай хадгаламжийн даатгалын сан гаргаж өгнө. Сонголт зөвхөн таны гарт. Бэлэн мөнгө. Өсөхгүй, найдваргүй, баталгаагүй. Хадгаламж. Хүүгээрээ өснө, найдвартай, баталгаатай. Дэлгэрэнгүйг www.санхүүгийн боловсрол цэг мн сайтаас хүлээн авч үзнэ үү.